Соёлын бүтээлц сарын айны хүрээнд Ховд арт галерейд цас талттай зураачд хэмээх уран зургийн үзэсгэлэн дэлгэжээ. Уг үзэсгэлэнгийн хүрээнд уран зураач Усанбудгийн Нерт Мастер Мишиг Тэргүтэй Ховд аймгийн нэр бүхий зураачдын 33 бүтээлийг олон нийтийн хүртэл болгож байна. Үзэсгэлэнгийн гол зорилго нь иргэдд оюутан залуус хүүхдүүдэд уран зургийн талаарх мэдлэгийг өргөжүүлэх, цаашлада орнотгийн шилдэг уран бүтээлчдийн бүтээлийн онцлог, ач холбогдлыг танилцуулахад чиглэж байгаагаараа онцлогтой юм а. За Монгол Улсын Засгийн газар Соёлын яамнаас жил бүрийн 11-р сариг соёлын бүтээл царуулгын тэмдэглэлэн өгрүүлдэг. Энэхүү айны хүрээнд Ховд аймгийн музейн сан хөмөлд хадгалагдж байгаа Алтан уулын зураачдын үеийн одоо бүтээлүүд болох усан болон тусан будгийн аргаар зургдсан 30 гаруй бүтээлүүд цасталтан зураач нартэй үзэсгэлэнэх Монголын урчуудын эвлэлний Ховдтх салбар хороотой хамтран одоо зохион байгуулж байна. Энэхүү үзэсгэлэн мэн энэ сарийг дуустал Уран зургийн галерейд гарх болноо 1950-90 онд одоо ховт аймийн хөгжим драмын театрт ажиллаж байсан үе үеийн зураачд болох Монгол ус урлагийн гайхалтай сэтгэлтэн амглан гава усан зургийн одоо нерт мастер мишиг дамдын сурны нарын одоо натур оригинал бүтээлүүд болол саа хүмрэгт хадгалагдчих байдаг за тэггээр бүтээлүүдийг болов сдэвчлэн одоо арт иргэтийн хүртэл болгох сурталчилan таниулах үйл ажиллагааг болов зохион байглаад байна Састалттай зураачдод уран зургийн үтгэслэнгийн 11-р сарын 30-өртөлтөй иргэд олон нийтэд үн төлбргүй төллүүлжээ. Иймд иргэд хөгж залуусыг ховд арт галереягаар зочлуулж, үе үеийн уран бүтээлчдийн бүтээлийн онцлог байдлыг даватал урдгийн гоо сайхныг мэдрэхийг цохон байгууллагчдын зүгээс урайлж байна.